Та бүхний энэ өдрийн болон айлтгая. Бид нар сар бүхэн хийдэг 2 дахь өдрийн 2 цагаас хийдэг шинжил чийдийн 222 гэдэг арга хэмжээг өнөөдөр аймгийн засаг дарга мөн аймгийн хурлын дарганаар Улаанбаатар хотод илчилсэн ажиллаж байгаа. Тэгээд энэ өнгөрсөн 4-5 хоног бараг ажиллалаа. За бид нар хамтарч уулзаж аймаг орон нутагт хийгдэж байгаа шинжлэл өөрчлөлт юу байгаа юм бэ гэдэг дээр нэлээд ярьсан. 21 аймгийг бид нар нэг бүрчлэн сонсож манай 21 аймгийн хурал засаг дарга нар маань ямар өөрчлөлт шинжилт хийж байгааг сонссон. Ерөнхийд нь бид үгнээд хэлбэл манай аймагуд бүгдээрээ тодорхой хэмжээгээр шинэлэг зүйл хийж иргэдэд ойрхон байх, нээлттэй байх чиглэлээр дор бүрнээ чармааж тодорхой ажлууд хийж байгааг би бас сайшаан тэмдэглэе гэж бодож байна. За ингээд 21 аймгаас өнөөдөр шинжил шийдэ гэдгээр бусад аймагуудад үлгэр дуурайл болох үз, бусад хүмүүс ч гэсэн санаа аваад хийчихүүц. Тийм одоо нэг 5 аймгийн хийж байгаа зарим ажлуудаас нь манай аймгийнхан бол маш их олон юм ярьсан. Тэрнээс нь хассаар байгаад за нэг цөөхөн тэгтээ бас шинэлэг маягийн одоо ажлуудаа олон нийтэд хүргээд хийчээ шинжил шийдэ гэдгээр. Ингээ бид нар бол 21 аймгаас Ховд аймаг, Өвөр хангаас Сүхбаатар, Төв аймаг, Баян хонгорыг сонгож авсан. За яагаад сонгож авсан гэхээр Ховд аймаг маань манай хурлын дарга за би зарим хүний нэр дутуу хэлчихв. Хурлын дарга Баяр сайхан засаг дарга Цэвэн Аравдан маань нэлээд их олон шинэлэг ажлуудыг Ховд аймагт хийсэн байгаа. Энийгээ эхлээд танилцуулна. Би тэгээд аймгийнхаа өмнө товчхон юу хэлэх гээд байгааг нь хэлчихин. За ингээд эхэлж 5 засаг дарга танилцуулна. Засаг дарга нар л танилцуулчих юм байна үстэй. За Цэвэн Аравдан дарга. Монгол орны эртний төвхтэй хотуудын нэг 1685 онд одоо анх байгуулагдсан 15 онд 330 жилийн болох юм аа. За дараагийнх. Ангаараа шууд авчиж байна. Дараагийнх нь за манай Ховд хотод 15 зах үйл ажиллагаа явуулдаг. Зундаа нэг 1100, өвөлдөө нэг 780 гаруй хүмүүс ил задгаа худалдаа хийж байгаа. Тэгээ шинжлэлийн засгийн газартайгаа хамтраад Ховд аймагт 8200 м2 талбай бүхий орчин үеийн битүү худалдааны төвийг барьж байна. Энэ төвийг барихдаа иргэдийнхээ оролцоотойгоор барьж байгаа. Өөрөөр хэлбэл Ховд аймаг цагтаар бизнес эрхэлж байгаа иргэд маань 960 гаруй сая төгрөгийг энэ худалдааныхаа төвийн бүтээн байгуулалт, гадна талын догчлол, дотор талын одоо павильон, өрөө тасалгаануудыг хийхэд одоо зориулж гаргаж байгаа. За 7 сарын 25-нд анхны шанаг одоо газар авахад эхэлсэн. За энэ оныхаа 12 сарын 25-нд гүйцээх төлөвлөгөөтэй. За 7 хоногийн өмнө өгнө гэдэг юм календарсан төлөвлөгөөтэй ажиллаж байна. Энэ зах баригдсанараа нийт 600 гаруй хүмүүс одоо дулаан орчинд бизнес худалдаа эрхлэх боломж өртөх юм аа. За дараагийн. Хязгаар ашиглалтанд орохоор төлөвлөж байгаа юу? 13 оныхаа 12 сарын 25-нд. Тэгэхээр 7 хоногийн өмнө оруулахаар. За энэ жилдээ багтаад. За Ховд гот бол хуучин дулааны станц маань хүчин чадал жоохон бага. Үүнээс шалтгаалаад одоо 20 мегаваттын дулааны станцтай олон барилга байшинтай учраас станцыг хүчин чадал хүрхгүй учраас нийт 83 том баг уурын зүг Ховд хотод ажиллаж байна. За үүнээс шалтгаалаад Улаанбаатараас дутуугүй утаатай одоо ийм аймаг болсон газар байгаамаа. Тэгээд үүнийг шийдэхийн тулд бид нар шинэ дулааны станц зайлшгүй шаардлагатай байгаа. Ингээд засгийн газрын 2013 оны 1 сарын 5-ны өдрийн хуралдаар Ховд аймагт дулааны станц барихыг одоо үргэлжлүүлж барихыг зөвшөөрөөд ингээд одоо хяналт тавьж ажиллахыг гүйцэтгэлийг богино хугацаанд хийхийг аймгийн застрал үүрэг болгосон. За энэний дагуу 2013 оны 4 сарын 1-нд газар шорооны одоо зуухны ажил эхэлсэн. За одоо үндсэндээ зуухны ажил бүрэн дуусаад барилгын ажил нь дуусч байна. Тэгээд эрчим хүчнийхээ яамтай хамтраад энэ эх оны 14 оны 5 сарын 1-нд улсын комиссд хүлээлгэж өгнө. За энэ дулааны станц баригдсанараа Ховд хотын 83 уурын зуух зогсон. За мөн олон сургууль, цэцэрлэг, эмнэлэг, за цэргийн анги, спорт комплекс, бүсийн онцлогын имчилгээний төв, төрөх эмнэлэг, за 600 гаруй
680 гаруй айлыг одоо энэ сууцаар хангах юм. Дээр нь бид нэр одоо хов дотоо шинээр хийх бус барилга байгууламжуудыг энэ дулааны станц хангах юм аа. Өөрөөр хэлбэл энэ дулааны станц баригдсанараа хов дот одоо 40 мянган хүнтэй хот байгуулвал цаашаа 120 мянган хүртэлх хүн амтай ийм хот болгоод одоо дулааны хангамжийн хувьд бол найдвартай болж байгаагаар онцлог юм. Мөн эх оны 5 сарын 1-ээс эхлээд өвөл зөнгөө айл өрх албан байгууллагуудаа хэрэглээний халуун ус одоо түгээж эхлэх юм аа. За усын засаг дарга байгаа юу? 80 гаруй уурын зуух бол бууна гэж байгаа юм. За та товчхон хэлвш юмнууд. За тэгэхээр нийтдээ 83 уурын зуухын 26 төрлийн байгууллагын 5 банкных босд нь хувийн гэрчлэх байгаа. За бид нар аймгийн хэмжээнд бодлого гаргаад 14 оны 9 сарын 1 гэхэд төрийн байгууллагын 26, банкны 5 гээд 31 бол шууд зогссон байх ёстой. Зогсоогүй байгаа бол байшингийнх нь урдалд, офисынх нь урдалд юм том хаалт татчихъя гэж байгаа. Тэгээд хүмүүсийн өөр газар ажиллуулна гэхэд энэ хатуу даалгавар өгсөн. За хувийн гэрчлэлийн 15 оны 9 сарын 1 гэхэд бүрэн зогссон байх ёстой. Зогсоогүй байгаа бол ховдын хүмүүсийн эрүүл мэндийг охироожихын төлөө тэр одоо байгууллагаар нэг ч хүн худалдаа үйлчлэг хийхгүй л гэж байгаа. Та удаж шүү. Та олон юм ярих ёстой. За нэгдгээ ярьдсан. Хоёр дахь нь станц товчлоо. За тэгээд мөн цэвэр бохир ус цахилгааны өргөдгөл хийгдэж байна. За энэ 14 онд Хов аймгийн газар нутагтаар нийт 200 гаруй километр асфальтын одоо хатуу уучлалтай зам тавигдад дууслаа. Ирэх 2 жилд 400 гаруй километр зам тавигдана. За энэ 13 онд нийтдээ 320 айлын орон сууц барьж ашиглалтанд орж байна. За Ховдод анхны 9 давхар цахилгаан шаттай юм барилга баригдлаа. За мөн одоо бид нар шин суурьшлийн бүсийг гаргаад 480 айлын юм жишг оролыг бас иргэдийнхээ оролцоотойгоор барьж байгуулж байна. Хашаа гэж хэлээр буцаа. 480 айлын хашаа. Буцаа гинэ. Хин ойлгож буцаа. Та нар та жаахан товчхон ойлгомжтой. За энэ бол гэр хороол шүү. Хашаа. Цэвэн арган дарга маань юу хийж яах вэ гэхээр Сүхбаатар аймгаас жишээ аваад хашаа их замбраагүй барьдаг. Газар өгчгөр айл нэг замбраагүй юм хэд байсныг болиулаад 480 айлын хашааг одоо эмгэгч урмынхын дагуу босгосон байна. Та нар тусгай компаниар бариулаад иргэдтэй худалдаж гэнэ үү? Иргэд өөрсдөө босгож гэнэ. 3 баригад гараад тэд нар босгоод иргэдтэй яаж байгаа. Худалдаж байгаа. Тий, бид нар газрын лгөө саадгүй иргэдэд олох талаар ажиллаж байна. За болж байна. За нийтдээ бид нар Хов дотод 4.3 га газарт 456 айлын ийм орон сууцны хороол барихаар ерөнхийд хэсэгчлсэн төлгөөгөө батлуулаад ажиллаж байна. Одоо инжилээс газрыг хуваарлж өгнө. Дотроо бол иж бүрэн шогом сүлжээ бүх асуудлаа шийдээд цэцэрлэг энэ өндөр орон сууцнууд нь доороо худалдаа үйлчлэгээний төвүүдтэй ийм одоо орон сууцны хороол барьж эхэлнэ. За энэ орон сууцны хороолын замынхын эсрэг талд манай одоо хамгийн сүүлд баригдсан шин сургууль байдаг. Ингээд одоо сургууль цэцэрлэг комплекстойгоо ийм одоо орон сууцны хороол баригдах юм аа. 456 айлын. За манай баруун аймагт нүүрсний асуудлыг хүндрэлтэй түлшнэ. Тэгээ цэвэрүүдэн дээр байж ганцхан намайг нүүрс ярьдаг гэж та нар бодож болохгүй. Юу н бууруулж чадсан байгаа. Тэгээ би зориуд ярих гэсэн. Тэгэд энэ нүүрс хөтөлбөр төсвөөс мөнгө гаргаагүй. За Мон Инка компани тодорхой хэмжээний хүүгүү зээлийг бас орон нутгийн санаачлагыг дэмжиж өгөөд тэгээд зөв менежмент хийснээрээ л нүүрсний үн буурч байгаа юм. Өөрөөр хэлбэл том ачааны машин нүүрсээ авчиж буулгаад бэлэн мөнгөө тоолоод авчин буусан тэр мөнгөний одоо хүмүүс ажил буцаагаад уутан хийж юм уу тооноор нард иргэдийнхээ хэрэгцээнд хангаж байгаа. Хов дотод өмнө бол нэг л түлшний зах байсан бол одоо энэ жил бол нүүрс борлуулалтыг бараг 20 цагт ажиллаж байна. Ингэснээрээ хүмүүс нөгөө гудамжиндаа ойрхон нүүрсийг ус зөөдөг тэргээр авах нөхцөл бүрдснээр иргэдэд бас их боломж олдож байна. Энэ бүх сумуудад хэрэгжиж байгаа. Хэд байж байгаад хэд ус нүүрслээ. Өнгөрсөн жилийн үдээд 1 тонн нүүрс 120 мянган төгрөг байсан. Одоо аймгийн төвдөр 80 мянга, хамгийн хол булган сумдаар 1 тонн нь 115 мянган төгрөгөөр борлогдож байгаа. За энэ бид нэр Хов дотыг ногоон хөгжлийн завгар хот болгох юм зорилтыг тавьж байгаа. За энэ хүрээнд нэлээд их ажлуудыг төлөвлөж хийж байна. Энэ 13 он гэхэд бид нар онд нийт 18 мянган метр квадрат талбайд хотын төвийнхээ ногоон байгууламжуудыг хийсэн. За аймгийнхаа хэмжээнд 80 га газарт ойчуултыг хийсэн. Төрөний зураг бол тэр ямар байсныг яаж өөрчилсөнийг харуулж байгаа ийм зургууд юм аа. Ингэснээрээ бас иргэдийн сэтгэл зүрэг хотоо хайрлах ийм сэтгэлтэй болж байна. За байж буцчих.
За манай хэвлэлийнхэн сайн хараараа нэг том Монгол Хотын хөгжлийн сан гэдэг юмтай боллоо. Энийгээр иргэдээрээ хилцүүлээд ирэхээр Ховд аймгийн иргэдийн одоо оролцоо яг бодит байдлаар гарч ирж байна. Өөрөөр хэлбэл энэ жил иргэд маань хотоо сайхан болгохын тулд үндсэндээ яг энэ тогтцолтод баг тэр бүн төгрөгийг иргэд таньбаар босгосон. За энэ гудамжийг гэхэд дэлхийн 2 дугаар дайны үед анхны бэлэг хүргэсэн Ховд аймгийг төлөөлж явсан зан гуайн үр хөвгтүүд 280 сая төгрөгийг өөрсдөө карманаасаа гаргаад энэ иж бүрэн одоо нэг хамгийн муу гудамжийг юм сайхан болгосон. За энэ дээр бас их анхаарал тавина. Энийг одоо бусад аймагуд бас судалж нэвтрүүлмээр туршлага юм байна. Энэ яаж байгаа вэ гэхээр улсын төсвөөс юм уу орон нутгаас гарсан мөнгө биш. Тухайн орон нутгийн иргэдийн идэвх санаачлагыг хөгжүүлээд нэг хүний хамаатан садангууд нийлээд 280 сая төгрөгөөр нэг гудамжийг тогтчуулаад тэгээ тэр хүний нэрэмжит болж байгаа юу? Тий. Заны нэрэмжит гудамж. Заны нэрэмжит гудамж гэдэг ингэж энэ маш одоо өөрөөр хэлбэл юм хийхээр мөнгө байхгүй гэж ингээд суугаад байдаг. Тэр юмыг манай аймаг энэ засаг дарга хурлын дарга нар өөрчилж байгаагийн жишээ. За энэ орон сууцны өмнөх одоо хорооллуудаар бас манайх 1180 айл орон сууцнд өмнө амьдардаг. Тэр орон сууцныхаа амьдрах орчин сайжруулахын тулд бас иргэдийнхээ оролцоотой ийм одоо тогтчилт арга хэмжээ хийсэн. Ер нь хотын доторгоо орон сууц хотынхаа төв хэсгийг бид нэр ямар ч нөхцөлгүй шороондор гიშгдэггүй, бутлан шороо болдгоо. Нэг бол зам талбайтай, нэг бол ногоон байгууламжтай байл гэдэг ийм зорилтыг тавьж байгаа. Энэ хүрээндээ энэ жил 2 орон сууцны хорооллын тогтчилтыг шинээр орон нутгийн хөгжлийн сангаар хийсэн. За энэ замын уулзууруудыг бас ингэж тогтчилт хийсэн. За энэ бол нийт бид нар орон нутгийн хөгжлийн сан болон ард иргэдийнхээ хандиваар энэ жил Ховд хотод 600 гаруй машины зогсоолыг шинээр ашиглалтанд орууллаа. Нэг хэсэг нь юм даацын хавтангаар, за нэг хэсэг нь бол асфальт цементээр хийсэн. Нэг жил та нар 600 орчим машин зогсоол хийж гин үү, тийм үү? Хийж байна. За танай Ховд хэдэн машинтай? Аймгийн төв дээр 4500 машин байна. За цааш. Тий. За энэ бол залуусын гудамж гэдэг өмнөх зургандаар бол хуучин ийм л газар байсан. Одоо тэгээд огчлт хийгээд ийм өөрчлөгдөөд энэ бол бас жоохон төрөөхөн үеийн зураг байна. Одоо иж бүрээрээ дууссан. За энэ бол гэр хорооллын ийм гудамжууд байгаа. Энтлийнх нь өмнө ийм байсан гудамжийг одоо иргэдийнх нь оролцоотой бас нөгөө Багдны орон нутгийн хөгжлийн сангийнх нь их усүрийг өгөөд ийм одоо спортын талбай залуучууд хүмүүсийн одоо амрах амьдрах орчныг сайжруулсан юмнуудыг олон газар хийж байна. Нэг жишээ авсан. За хогны менежментийг бид нар Ховд аймагт заавал шийдэх гэдэг зорилтыг тавьж байгаа. Нийт 360 га айгуу сайхан юм тэгш талбайд одоо 80-90 жилийн хог даргасан байгаа. Эннийхээ одоо 200 гагийн цэвэрлж тэрийг дахин ашиглах гэдэг зорилтыг тавьж байна. Энэ жил 50 га газрыг цэвэрлсэн. Энэ 50 гадараа бид нар барилгын материалын үйлдвэрүүд, дуу чимээ, утаа давтаг гаргадаг үйлдвэрүүдэд барьж байгуулъя гэж байгаа. Мөн одоо Европ стандартын дээр хогийн сав, хогны одоо дахин ангилж ялгах үйлдвэр байгуулах ийм юмнуудыг бас хийхээр зорилт тавьж ажиллаж байна. Тэр хогн дээрээ буцтаа одоо манай анзаарахгүй. Одоо энэ тавьчиад байгаа дэрийг шар ямар өнгөтэй харагдаад байна? Ногоон цэнхэр. Шар ногоон цэнхэр гурав. Та энийг хэл энэ чинь газраас доош одоо энэ төгснөөсөө доош хэд гэлээ? 3-2 нь газрынхаа доор орж сууна. 3-1 нь дээр байгаа нь ягаад гэвэл хогийн сав хитрхи өндөр байх юм бол хүүхэд гөгсчүүл нэг хогоо хийхэд саад болдог. Тийм учраас 8 настай хүүхч байна уу, азаа бууралж байна уу хийх юм нөхцөлийн бүрдээд 3-2 нь газар дээр орж байгаа. Тэнд нь хараанаар өлгөж аваад доороо юм одоо хаалгыг нээчдэг. Ингээд хогийг ялгаж аваад тус-тусд нь одоо явах юм зорилттой. За мөн одоо тогтчлолтын дотроо орон нутаг байгууллагуудынхаа санаачлагаар залуучуудын спорт талбай, хөл бөмбөг, гудамжны сагсан бөмбөгч гэдэг юм уу ийм ажлуудыг бас хийж эхэлж байна. Энэ манай Ховд их сургуулийнхны хийсэн одоо хөл бөмбөгийн талбай, сагсан бөмбөгийн орчин үеийн талбайнууд байгаамаа. За дараагийн нэг зүйл бол бид нар Ховд аймагт одоо манай Монгол улсын ерөнхийлөгч шинжлэлийн засгийн газрын дэвшүүлж байгаа зорилтын хүрээнд ил тод байдал, нээлттэй байдал ард иргэдэд хянагддаг байх, ялангуяа төсвийн мөнгө цаас нөгөө бүх иргэдийн хяналтанд байх энэ зорилтыг дэвшүүлж байгаа. За энэ хүрээнд бид нэр шилэн данс гэдэг зүйлийг хийгээд манай Ховд аймгийн Ховд.gov цэгийн вебсайт байгаа. Тэрний нэг одоо хамгийн гол юм бол энэ шилэн дансны юм байгаа. Энэ дотроос аймгийнхаа хэмжээний бүх санхүүгийн гүйлгээ
За ямар тендерийг ямар хүн авч ийн, хэн оролцоод авч чадаагүй гэдэг шалтгаан, хэдэн төгрөг өнөөдөр гарав гэдгийг өдөр болгон харж байх ийм одоо боломжийг бүрдүүлж ажиллаж байгаа. За цэвэн орон даргын энэ шилэн данс гэдэг юмыг улсын хэмжээнд хийхээр манай мэдээллийн агентлаг ажиллаж байгаа. Ингээд төсвийн бүх байгууллагуудын тэр даргын цохож гаргаж байгаа, зөвшөөрч байгаа бүх мөнгийг энэ шилэн данс гэсэн сайт руу ороод харчиж болох юм байна. Тэгээ аймаг дээр энийг төрүүлээ санаачлаад хийцсэн байна гэж та бүхэн сонсож байгаа. За цааш. За ингээд энэ гэдэг та бүхэнд мэдээл боллоо. За хийж байгаа бүтээн байгуулалт ялангуяа 2013 онд Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр тусгагдсан аймгийн төвүүдийг хот болгох хүрээнд хийгдэж байгаа ажлынхаа талаар товч мэдээллийг өгье. Тэгэхээр Өвөр Хангай аймагт сүүлийн 3 жилд бид энэ орон сууцны хангамжийг сайжруулах хот байгуулалтын чиглэлд их онцгой анхаарал тавьсан. За энэний хүрээнд бол нэг 620 айлын орон сууц одоогийн байдлаар шинээр баригдаад ашиглалтанд орчихсон ингээ байж байгаа юм. За энийг бол энэ ихэнд нь слайдн дээр харуулж байгаа. Цааш нь гүйлгээд явчихаарай слайд. Энэ зарим нь бол орон сууцны хороол болсон, зарим нь одоо дангаараа баригдсан юм байшингууд байж байгаа. Ер нь бол би одоо бараг 15-6 аймагт ажилласан энэ аймгийн төвүүд дотроос хамгийн хорон сууцыг сөөлөөд босгосон аймаг бол энэ Өвөр Хангай төв юм байл шүү дээ. Тийм учраас энэ олон байшингуудаа харуулж байгаа. За тэгээ энэ хүрээндээ бид энэ засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр тусгагдсан аймгийн төвүүдийг хот болгох, ялангуяа аймаг бүрт 1000 айлын орон сууц барих хүрээндээ бид шин төлөвлөлтийг хийсэн юм аа. За энэ хүрээнд бид 12 хотын ерөнхий төлөвлөгөөг өнгөрсөн онд хийсэн. Энэ 13 онд барилга хотоогоолтын сайдын захиалгаар 70 га газар хэсэгсэн төлөвлөгөө хийсэн. Дараагийн слайдын тэрний дараагийнх нь гараа явууч. Дараагийнх нь. За энэ бол ерөнхий төлөвлөгөө нь харагдаж байна. Нийт бол 200 га хийсэн. Дараагийнх нь хэсэгсэн төлөвлөгөө байгаа. За энэ нь бол 70 га газар хийгдсэн байж байгаа. За би энэ хэсэгсэн төлөвлөгөөн дээр ярина. За хэсэгсэн төлөвлөгөө хүрээнд бол бид нэг 10 хээрийн хэмжээнд 3780 өрхийг орон сууцаар хангах. Энэ ерөнхий төлөвлөгөөг нь явуулчих та. Дараагийн хэсэгсэн төлөвлөгөөг нь 3780 өрхийг орон сууцаар хангана гэж ингэ тооцсон байгаа. Дараагийнх нь гаргачих хэрэг тодорхойлно. За энэ хүрээнд бол бид зөвхөн орон сууцны одоо 3780 өрхөөс гадна сургуулийн 1000 хүүхдийн нэг сургууль, 75-аас 150 хүүхдийн 4 цэцэрлэг. За амны одоо орон сууц, худалдаа үйлчилгээний байгууллагууд, усан бассейн бизнесийн одоо төвүүд, ногоон байгууламжуудыг ижүүлнэр нь хийхээр нь төлөвлөлтийг хийсэн байна. Энэ буцтаа саяны зурган дотор багтж байгаа ш тийм ээ. Бүгд багтж байгаа. Энэ хэсэг дотор энэ нэг тодорхой гараад ирж байна. Тэр одоо Ширнээл ягаан сургууль байж байна. За шарууд нь бол орон сууцны барилгууд байж байгаа. Тэр улаан нь бол цэцэрлэгийн барилгууд байж байна. За дараагийн зурган дээр нь ахаа дараагийн слайд. За энэ дээр юу гарч байгаа? Ногоон байгууламж. Одоо манай 10 хэрэг хүн амд нэг хүнд 0.2 м квадрат ногоон байгууламж оногдд юм аа. Тэгээ бид нэр энэ ногоон байгууламжийг хийснээр бол нэг 18 м квадрат ногоон байгууламжтай болгоно гэж үзээд байгаа юм. Тийм учраас ногоон байгууламжийн ижбүрнээр нь төлөвлөж өгсөн байгаа. За автосамын шүлжээ, гол зам, төв зам, туслах зам, за тэгээ иргэн тойрон явган хүний зам гэ бус хороолтон дотох замуудыг төлөвлөлтийг хийсэн байж байгаа. За энэ инженерийн шугам шүлжээ, дулааны шугам, цэвэр усны шугам, бохирын шугам, кабель шугам бүгдийн ижбүрнээр нь төлөвлөсөн байгаа. Нийт энэний техник эдийн засгийн үндэслэл 6 төсвийн боловсруулаад 2.7 тэрбум төгрөгөө одоо барилга хотоогоолтын сайдад өргөн барьчихсан байж байгаамаа. Ирэх жил хийхээр төлөвлөөд. За энэ хэсэгсэн төлөвлөгөөний дагуу эхний ээлжинд юу хийгдэж байна вэ гэдгийг энд харж болно. За бид энэ жил нэг орон нутгийнхаа хөгжлийн сангийн өргөнөөс 400 гаруй сая төгрөг гаргаад 1 км гаруй зам барьчихсан байгаа. Төв зам юм. За энэ инженерийн шугам шүлжээнүүд нь хийгдэж байна. Нийт одоо цэврийн шугамынх нь 30%, бохирын шугамынх нь 20%, дулааны шугамынх нь 10%-ийг орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгээд энэ жил дууссан байгаа. Үлдэгдэл хөрөнгөний миний түрүүний хэлдэг тэр 2.8 тэрбум төгрөг байгаамаа. За энэ захилгааны шугамын бүрэн хийгдсэн өнгөрсөн жил 402 хаалттай станцыг барьж 2.5 км газар доорх шугам, захилгааны шугамыг хийж удаа барьсан байгаа.
За эхний ээлжинд бид нар 150 хүүхдийн цэцэрлэгийн барилга барийг 150 хүүхдийн цэцэрлэгийн барилгыг энэ жил эхлээд дуусгах хэрэгтэй байсан араа дуусч чадахгүй юм шиг байна энэ жил. Энэ барилга ингээ явж байна. За энэ инженерийн шугам шилжүүрний хийгдэж байгаа зургууд нь харагдаж байгаа. За энэ мөн манай 10 хайлтныг онцлог нь бол Азия хөгжлийн банкны санхүүжилтээр 6.8 тэрбум төгрөгийн инженерийн шугам шилжүүрний ажлууд бас хийгдэж байгаа. Энэ шин төвөөс гадна энэ ажлуудын хийгдсэн ажлуудын зургууд байж байна. За цааш нь явуулж байна. Хийгдсэн ажил хийж байгаа үеийн зургууд. За энэ хүрээндээ бид нар 1000 куб метр усан сан байгаа. Тэрний зураг байна. За ийм ажлуудыг хот хөдөлгөөний хүрээнд төлөвлөж байгаа. За хийгдэж байгаа ажлынхаа талаар та бүхэнд төвч мэдээлэл өгөх юм байна. Баярлалаа. За баярлалаа. За дараа нь Сүхбаатар манай аймгийн хувьд бол ер нь энэ хот төлөвлөлтөө ингээ хийцсэн байж байгаа. За тэр улаан нь бол ингээд 1-р тойргийн зам, за тэр цэнхэр нь 2-р тойргийн зам, шар нь 3-р тойргийн зам. Энэ жил ингээд нэг 183 айлыг ингээд чөлөөлөд ажиллахгүй. Энэ ажиллахгүй. Арддаг юм өгч. Биш нөгөө заагур болж ирээ. За Сүхбаатар аймаг их туршлагатай ингээд яг ингээд төв талбай хавьяасаа эхлээл аймгийнхаа төвийг их төлөвлөө явуулсан. Тэрнийг хадаа хэлж байгаа. За Тэгээ ерөнхийдөө 183 айл 3-р тойргийн 1-2-р тойргийн зам нь ингээд бүгд хийгдсэн. Асфальтын зам болон ингээд бетон зам хийсэн. 3-р тойргийн замыг чөлөөлөөд ингээд бүх газрыг яагаад их суурийн тавиад одоо ингээд бүр нарны гэрэл тавьчихсан байж байгаа. Ер нь бүх замд нийтдээ 7.8 км зам байгаа. За ер нь бол Сүхбаатар аймаг тойрог замаар хөгжнө гэдэг. За 16 он гэхэд 4-р тойргийнхаа замыг хийнэ гэдэг ингээд төлөвлөжчихсөн. За ингээд бүгд ингээд салуурласан тал тийшээ гарсан замуудын өдөр бас бетон болон асфальтын зам ингээд хийчихсэн байж байгаа. За ингээд ер нь түрүү бас аймагуудаар гарч ирсэн. За ихэнх аймагуд манай аймагт очиж үзсэн. За бид нар ер нь 1200 айлын ингээд суурьшлийн бүс. За энэ ингээд дандаа гэр хорооллууд байж байгаа, гашаанууд байж байгаа. Энийг ингээд хийсэн байгаа. Газар шилүүлэлтэнд орсон болон за өөр иргэдэд ингээд энэ газрыг ингээд хашааг нь барьж өгч хөддөж ингээд гаргасан байж байгаа. За бас манай орон сууцуд нэлээд баригдаж байгаа. За хувийн болон өрөнгө оруулалтуудаар орон сууцнууд нэлээд орсон. За тэр хамгийн тэр дээдлийн баг дунд орлоготой иргэд зориулсан 180 айлын орон сууц бол ер нь нэг анх барьж эхлэхдээ бид нар нэг 10 сая 500 мянгараас одоо нэг 15 сая орчмоор ингээд яаж байгаа. Ер нь 180 айлын орон сууц ингээд дотроо нойлтой халуустай ийм орон сууцыг хуучин цэргийн газарн байсан ийм газрыг ингээд бид нар яаж барьсан юм аа. Тэгээд бусд нь бол одоо тэр хаус хороол энэ орчин үеийн нийтийн орон сууц гэдэг бүх орон сууцнууд ингээд үнэн янз янз тэг ингээд баригдаж байгаа. за энэ дээр тогтчих буц. Одоо буцаад сайн хашаан дээр очиад. Дахиад нэг буцаатай уялдуулж энэ орон сууц янз бүрийн хэлбэрээр ярих учиртай. Энэ туршлага бол Сүхбаатар аймгаас эхэлсэн. Хамгийн анхных нь бол энэ хашаалда ингээд тодорхой хэмжээгээр хашаа бариад өгчдөг, өгтөө худалдадаг. Яагаад хашаа барьж худалдаж байгаа юм гэхээр эмгцэгчтэй болдог, гудамж болдог, төлөвлөлттэй болдог, худагтай болдог, цахилгааны шугамтай болдог, дид үтсийг хийж болдог гэж эдний туршлага. Одоо ер нь ихэнх аймагуд энэ туршлагыг сайн авчлаа. Ингэхээр энэ бол одоо үнэн хэд болсон мэдэхгүй намайг очиж хахад сая гаруй төгрөгийн үнэтэй хашаа байсан. Сайн модоор хийгээд өгөх юм бол 3 сая гаруй төгрөгийн үнэтэй хашаа байдаг. За би одоо шууд 3 сая төгрөгөө гаргах боломжгүй юм аа. Яадаг вүлээ гэхээр за урьдчилгаа 1 сая төгрөгөө төлж үлдэж байгаа 2 сая гаруй төгрөгөндөө Банкны хашаагаа барьцаанд тавиад банкны зээл аваад урд хугацаанд төлнө гэдэг. Энэ Сүхбаатар аймгийн туршлага зүгээр л нэг л хашаа машаа бариад байгаа юм биш. Цаана иргэн яаж энд амьдардаг санхүүгийн нөхцөлийг нь бол дандаа тусгасан. За дараачихыг нь харуул. Мөнгө чаргал дараа тэн дээр яагаад ах юм? Тэн дээр хаана үлдчихэ? Тэр баг дунд орлоготой өрхөд зориулсан 180 айлаас би энд орж үзсэн. Энэ бол их өөрхөн хэдэн метр квадрат хэлээ? Жижиг гэн 39. 39. За 30 хэд. Тэгээд дотроо бол бас нойлтой, тэгээд устай. Их тийм боломжийн байр. Одоо бидний дээр үе хэлээр бол юм дундаа коридортой. Тийм л байр л дээ. Тэгэхээр бид нар ингээд иргэдийнхээ карманд байгаа мөнгөнд нь тохируулсан бас юм хийх хэрэгтэй. Хашаа хийн, хашаа 2 төрлийн үнэтэй байна.
За байшин дорыг дулаан байранд парта байранд дор гэвэл тэр нь байна. Эн чинь хэд мөнгө нь? Үн 10 хэдэн сая төгрөг байсан юм шиг. Тий 10 сая 500-аар зарагдсан. Одоо бол 15 болсон. За 10 сая 500-аар зарагдж эхэлсэн 3-4 жилийн хугацаанд 15 сая төгрөг болсон. За энэс цаашаага болохоор ингээд нөгөө олон айл байдаг орон сууцны байшингууд явж байгаа. За орон сууцны байшингууд бол янз янзын үнэтэй. За орон сууцны олон давхар байшинд би орохгүй. Надад бас мөнгө байна. Би хаус юм уу амны сууцанд ормоор байна гэвэл дахиад хаусынхаа суурийг хийгээ суурэ зараад одоо Сүхбаатар аймагт хаустай хичнээн айл байна. 200 орчим айл. 200 орчим айл одоо хауст орцсон байгаа. Ингээд бас би энэ дээр тогтож хэлж байгаа нь ингээд янз бүрийн орлоготой хүмүүс зориулж ингэж бодлого явуулна шүү. Тэгэхгүй ингээд нэг гой байшин үзүүлчтэй хүн бүхэн би тэр байшинд ортлоо мөддөө өтөхгүй мэй гэж бас санаагаар унаад эхэлчихдэг. За мөнгө чаргалаар цааш. За энэ гэр оролттой холбогдуулж манайхан аймгийн төвүүдийн хот болох засгийн газрын энэ шийдвэрийн дагуу бид нар аймгийн төвөөс бүх гахаа дахиа одоо морь тэжээдэг хүмүүс өхөр мал бүгдийг гаргасан байж байгаа. Хотын захирагчийн шийдвэрээр тэгээд хооч тэр юунд нь одоо энэ үлзий тороол шиг тэрэнд 30-30 метрийн харьцаатай гашаа бариад өгцсөн. За дотор нь худаг гаргаад ингээд айл айлынх нь гашаанд карант нэгээд усаа авч малаа усалж яхаар ингээд малтай хорооллыг гаргаж одоо ингээд бүх айлууд аймгийн төвд бол ямар нэгэн мал байхгүй тэр эрүүл ах уу янз янзын талаас нь бас бодож ингээд шийдсэн байж байгаа бас. За шилэх журам гэд нэг ойролцоо журам гаргаад тэрийнхээ дагуу газар чөлөөлж за энэ тэр хаус ороод дарагдж байна. За тэр хамгийн доотлын тэр баруун талынх бол бид нар эхнээ ингээд газар доорх бүх инженерийн шугам сүлжээг хийгээд тэгээд тэр 5 айлын орон сууцыг энэ хоёр давхар энэ орчин үеийн хаусыг барьж өгсөн. За иргэд нэг ийм маягаар ингээд иргэдэд нэг 12 сая төгрөгөөр ингээд газрыг хөдөлсөн байж байгаа. За иргэд тэгээд энэ хоёр давхраас дээш ингээд хаусуудыг ингээд барьж эхэлсэн байж байгаа. За энэ ингээд анх бас төлөвлөж байсан энэ сансраас авсан зориг нь за гэр хорооллын жишг хороол гээд 3 сая 200-ын дотор нь жарлангийн барьж өгөөд тогийг оруулж өгөөд ингээд тэр 200 айлын орон сууц байсан. За өнгөрсөн жил Атмар компанитай хамтарч бүх айлд нь дулаан цэвэр ус халаат оруулсан байж байгаа. За байж одоо тогтоодох буцаад энэ анх бид нар очиход үзүүлж ирсэн 200 айлын хашаа байхгүй. Хашаа. Энэ хашаа бол өөрөөрөө барьж өгсөн хэдээр зарагдсан 3.2 сая төгрөгөөр зараад тэр айл нь энэ хашааг авсан гэсэн. Тэгээ эдгээр өнгөрсөн жил яасан гэхээр тэр Атмор гэдэг компанитай яриад энэ 200 айлынхаа хашаа гэх үү 200 айлыгаа цэвэр ус бохор ус дулаан дулаанаар бол холовж өгсөн. Тий холовж өгсөн. Тэнийг дууссан. Одоо ингээд бүх хашаанд бол одоо бохор цэвэр бүх юм бол орчихсон байгаа. Би бас очихдаа нэг айлаар орж ирсэн ш. Тэгээ одоо халаалт болоо орцсон учраас одоо бол үн өсөд 20 орчим сая төгрөгөөр иргэд хоорондоо авч өгөлцөж байгаа. Халаалт болоо орцсон учраас. Тий ингээд ерөөс ингээд дэд үтц хийчихээр л тэр газар бол нэлээд хүнд орчод байгаамаа. Тэгэхээр анх 3.2-ын хашаа 3.2 сая төгрөгнүүдтэй хашаа байсан одоо 20 орчим сая болчиход байна. Тийм учраас засгийн бодлого бол аль болохоор иргэндээ нөгөө дэд үтцийг нь хийж дэмжлэг үзүүлэх ёстой гэдгийг эднийх сайн харуулж чадсан байна. За цаашаа. За энэ бас бид нар нэг 250 айлын хаус орол гэ за тэнд баригдчих. Тэр зураг нь тэнд байж байна. За ингээд энэ бол энд ингээд ерөнхий төлөвлөлт нь байж байна. За 960 хүүхдийн сургуультай 200 хүүхдийн цэцэрлэгтэй за номын сан багшийн хөгжлийн орд ингээд одоо боловсролын газар ингээд бүх юмнууд нь багтсан. За 250 айлын хороол за тэр ойр орчмын хүмүүс бас орох одоо цэцэрлэг нь баригдаад эхэлсэн. За энэ намар 50 айлынх нь эхний ээлж орох юм. Халаалт малалтай ерөнхийд нь 64 м квадрат 40 сая төгрөгөөр ингээд юу яасан. Бид нар бөөнд нь явал үн амьдардаг гэдэг бид нар 250 айлыг бариулна гэдэг компанид гэрээ хийгээд ингээд эхэлсэн байж байгаа. 64 м квадраттай 3 өрөөтэй ийм байшин ингээд баригдаж байгаа. 250 айлын нэг нь 64 м квадраттай хаусуд биш. Хаус. Энэ хэдийг барьцсан байгаа тийм. Одоо ерөнхийдөө нэг 100 орчим бол босчоод байж байгаа. Энэ намар 50-ыг оруулах юм одоо ингээд. За. Сүхбаатар аймаг бол энэ ажлыг нэлээд олон жилийн өмнө эхэлсэн учраас одоо бол иргэд нь бол төрөөчи бидний ярьдаг тэр нэг 10 сая юмд одоо ордог айл хашаанд ордог айл байгаа л байх үлдэх айл ихэнх нь бол боломжийн хэмжээний өртөгтэй
хаус руу нэлийн зөнгөлцсөн. Одоо энэ ашиглалтанд орчвол танай хаусын тоо хэд болох гэж байна? 400 гарах гэж байна. 400 гарна. За. Тий. За энэ одоо яг баригдаж байгаа үеийнхэн зураг байна. Энэ яг юм байсан босгоо. За цаашаа болж. За ингээд анхаарлан туслаад За Скватрайг хондоо баярлалаа. Ажил аваад хамгийн түрүү хийсэн ажил бол иргэдийнхээ дуу хоолойг сонсох хэрэгтэй гэдэг. Иргэний танхимыг Төв аймгийнхаа хүн хамгийн их явдаг цэг дээр иргэний танхимаа богино хугацаанд барьж байгуулсан. За энэ дээр бол гол анхаарсан бодлого юу гэхээр өвөл байшин барьж болдог юм а. Иргэдийнхээ дуу хоолойг сонсох хэрэгтэй. Мөн одоо манай аймгийн газар зүйн байрлал бол их онцлог. Тэгэхээр Улаанбаатар хотыг одоо бүслэн байрладаг. Энэний онцлог нь нөхөр иргэд маань Төв аймгийн төв дээр ирж үйлчлүүлэхгүй байх тийм бас одоо төрийн одоо шууд санал бодлоо хэлэх юм болцоо бас жоохон хүндрэл учирсан. Тэгээ бид яг хөхөр 70 27 11 11 гэдэг шууд утсыг нээн ажиллуулж төрийн албаараа шууд одоо энийг бол иргэдтэй хүргэсэн байгаа. Одоогийн байдлаар Төв аймаг дээр иргэний танхим дээр нийтдээ 5000 гаруй иргэд өөрсдийнхөө өмнө тулгарсан асуудлаа бол санал хүсэлтэд бидэнд бас одоо санал хүсэлтэд ирүүлсэн байгаа. За энэ бол бидний одоо шинэлэг ажлуудын нэг гэж бас үзэж байгаа. За нодон жил дүн өвлийн хөөтлөөр 1 сард барьж босгосон иргэдийнхээ төлөө хийсэн ажил юм байгаа. Энэ бол иргэний танхим. Хуучин яаж ордог байсан гэлээ? Хуучин манай иргэний танхим маань тамгын газрынхаа 2 давхарт өргөтөлийг 2 давхарт очдог байсан. Иргэн хүн саналаа хэлэх гээд ирэхэд бол жижүүр дээр хувцас хөлгүүл одоо цайндаа явцсан гэдэг ийм асуудлаас бид төсөв хөрөнгөө аймгийн хурлаараа шийдүүлээд энэ дээр одоо 4 хүн байнга тогтмол ажиллагаатай юм иргэний танхим ажилтдаг болсноор онцлог байгаамаа. За дараагийнх нь. За мөн одоо Скватр аймгээс бид туршлагыг очиж судалсан. Тэгээд аймгийнхаа төв дээр бид мөн одоо жишг хорооллыг барьж байгуулах ажлыг зохион байгуулсан. Тэгээд энэ дээр явахаар нийтдээ бид одоо жишг хороол ямар байх ёстой гэдгийг бол одоо нэгэд Монгол Улсын хэмжээнд Скватр аймгийнхан танилцуулсан учраас хийж бүтээсэн учраас бид энэгээр бас ялгарх ажил энэ дээр хийсэн. Яг нь бидний жишг хороол барьж байгуулахдаа бол мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн сурагчдыг энд одоо дадлагын цагаар мэрэгжлийн нөгөө хашааныхаа гоёл чимэглэл хашааны хаалгыг бол мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв хүүхдүүд хийсэн. Мөн дээр нь одоо төв чанманд дулааны эрчим хүчний үйлдвэрлэлийнхэн зуны цагт бол ажилгүй болчдөг. Тэгээд тэднэрээр бас энд хамруулснараа онцлог. Тэгээд энэ дээр одоо бидний жишг хорооллын гол онцлог юу гэхээр энэ дээр халуун усны барилгатай цэвэрлэх байгууламжтай худалдаа үйлчилгээний төвдөө ингэж барьж байгуулж одоо ашиглалтанд ороход одоо бэлэн болчиход байгаа. За энэ харагдах байдал нь байна. За мөн одоо энэ дээр бол ерөнхий сайд очиж даалгавар өгсөн. Та нарын хашаан дотор яг байшин барилгаа яаж барих вэ гэдэг ийм загварчлалыг боловсруулад одоо хашаан дотор зөв төлөвлөлтийг хийхийг бас зохион байгуулах гэсэн. Энийний дагуу бид бол 4 одоо барилгын загварыг хийгээд суурийг цутгацсан байгаа. Тэгээд нийтдээ одоогоор бол 30-аад айл бол энэ л бол одоо хаус бариулах ийм захиалга өгөх ийм чиглэлтэй байгаа. За дараагийнх нь. За мөн бид Төв аймгийн маань түүхт 90 жилээ болсон. Энэ 90 жилийнхаа хүрээнд бол бид аймгийнхаа өнгө цэсийг сайжруулах, хуучин барилга ашиглахгүй байсан объектуудыг засаж шинжилэх ажлыг бол нэлээд эрчимтэй зохион байгуулсан байгаа. Аймгийн төв дээр манай аймгийн соёлын төв гэдэг барилга бол спорт заал нь шалан цөмрөөд унтсан. Одоо ерөөс ашиглалтгүй юм байшин бид кино театр болгон одоо засаад одоо энэ оны өмнө ашиглалт нөхөх гээд бэлэн болчиход байна. Зам иргэдэд бас нэлээд хүрсэн ажил бол юу гэхээр хуучин барилгынхаа өнгө үзмжийг сайжруулсан. Бид тооцоо судалгаа хийхэд бол нийтдээ 40 шахан юм хуучин ашиглалт нь одоо маш одоо хуучирсан. Мөн одоо гадна өнгө үзмж нь аймаг орон нутгийн нүүр царайг бол их муухай харагдуулж ирсэн ийм одоо барилга байшингуудаас. Инээсээ бид 14 барилгын гадна фасадыг бол иж бүрнээр ингэ шинжил зассан байгаа. Дээвэр иж бүрдэл орцтой хамт вулканы хаалттай хамт засч өгснөөр бол энэ өөрөө 90 жилийн ойгоор ирсэн зочид гүйчд бол энэ шинэ барилгууд барьсан үгтэл нь одоо бидэнд зохион байгуулсан байгаа. Тэгээд энэ төсөл бол эх жил дахиад хэрэгжинэ. 2014 онд бол хуучин барилгуудаа бүгдийг одоо засаад агтлахын агтл нь ашиглаж болох барилгуудаа бүгдийн өнгө үзмжийг сайжруулсан. За энэ одоо зассан байдал нь байна. За манай аймаг бол бас их бүтээн байгуулалтын цэг дээр байгаа аймаг. Төв аймгийн төвийг тойроод их бүтээн байгуулалтын ажлууд явж байгаа. Энд одоо 50 мегаваттын хүчин чадалтай сахилгаан станц, салхин парк, их майдер зогсолбор, олон улсын онгоцны буудлын бүтээн байгуулалт явж байгаа. Цаашаа дараачихаа хараа. Дараагийнх нь. За одоо онгоцны буудлын бүтээн байгуулалт аймгийн төвөөс 12 км-ийн зайд байгаа. Тэгээд энд бол манай аймагчууд их ихтгэл найдвар тавьж иргэдийн ус одоо
ихтгэл найдвар бол энэ дээр маш их тавьж байгаа. Бид бол энэ чиглэлтэй зориулаад мянган айлын орон сууцныхаа одоо бүтээн байгуулалтыг одоо зам харгуй бүх чиглэлээ бол мянган айлын орон сууцаа бол онгоцны бодол чиглүүлж зам харгууг бол төлөвлөсөн байгаа. За Хатгуучлалтаа зам чинь аймгийн төвтэй холбогдсон энэ жил. холбогдсон тийм. Тэгээ ингээд одоо үндсэндээ богдуулыг тойроод явхад бол бүтэн хар замаар явах боломжтой. Бүтэн хар замаар аймгийн төвөөс хоёр талаар зүүн баруун чиглэлд Улаанбаатар руу орчиж байгаа. Тэгэхээр бол иргэдэд бол бас их ая тухтай нөхцөл байдал бүрдэж байгаа. За мөн одоо шинжлэлийн засаг газрын мөрийн хөтөлбөр туссан, аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөр туссан бид мянган айлын орон сууцны нийт хорооллын хэсэгчсэн төлөвлөгөөг хийгээд шугам шүлжээний зураг төслийг экспертизээр хянуулаад бүтээн байгуулалтын ажил эхэлсэн байгаа. Энэ дээр мөн одоо бусад аймагуудад ижилхэн сургууль, багийн төв, одоо өрхийн эмнэлэг, цэцэрлэг бол тэр одоо гол хэсэгт нь байна. Наатлын 1-р кварталын энэ 128 айлын орон сууц эх 7 сард ашиглалтанд орно. За энэ барилгын онцлог бол юу гэхээр нэг давхартай битүү үйлчлэгээний төвтэй худалдааны гудамж болж энэ өөрөө бас одоо баригдах юм аа. Ажил нь эхэлсэн мэт байна. Эхэлсэн. Би одоо ерөнхий сайдын хувьд ганцхан газар шав тавьсан байгаа их санаа зовж исэн. Дараагийн Шав шийдвэр тавин эхлүүлнэ гэдэг бол хоёр өөр шүү дээ. Тэгэхээр эхлүүлсэн юм байна лээ манай Баярбатар. За. Дараагийнх нь байна. За мөн манай аймагт одоо 1 сард ноосон утас эрх үйлдвэр ашиглалтанд орсон байгаа. Энэ юу гэхээр Төв аймаг бол кластераараа хорших гэдэг бол үнэхээр одоо энэ дээр бол харж болохоор үйлдвэр нэгдсэн. Баян цогц суманд бол ноос угаах үйлдвэр одоо ажиллаж байгаа. Тэгээ угаасан ноос аймгийн төв дээр авчраад ноосон утас эрх үйлдвэр ашиглалтанд орсон байгаа. За энэ одоо төсөл цаашаа хэрэгжээд Төв аймаг дээр даавны үйлдвэр одоо бий болох юм одоо үндэс суурь тавигдсан. Мөн одоо энэ шинжлэлийн засаг газрын хэрэгжүүлж байгаа хүүхдийн дөрөмт хувцас оёх үйлдвэр Төв аймаг дээр 2 үйлдвэр ажиллаж байна. Хамгийн их эрчимтэй үйлдвэрлэл явуулж байгаа Төмөр Тэрэд гэдэг компани одоо энэ Төв аймаг дээр даавгаар одоо хүүхдийн дөрөмт хувцсны үйлдвэр бол одоо хэтгтэй сайн ажиллаж байгаа. За цааш. Болцсон уу? Болсон баха. За баярлалаа. Олон иргэд харж байгаа бас мэдээлсэн байгаа. Тэгээд түүний өмнө басын зөвшөөрлийг ашиглаад нийт одоо иргэдтэй үйлчлэлтэйгээ бэлтгэл ажлыг сайн анхаарай. Бас үйлчлэлийн бэлтгэл ажил хангах олон ажлууд зохион байгуулагдж байгаа. Тэгээд учраас манай малчин өргөд маань үүс тэжээлээ сайн худалдаж аваарай гэдэг одоо зөвшөөрлийг ашиглаад хэлье. За тэгээд ерөнхий сайдтай бас ажлаар танилцуулаад тохирсон байгаа нэг 4 ажил ярихаар юуны өмнө юу вэ гэхээр шинжлэлийн засгийн газар бол бас олон ажлыг шинжилж байна. Тэрний нэг бол иргэн хүн бүхэндээ хурж ажиллах. Тэр иргэдийнхаа санаа бодол дээр тулгуурласан. За бидний өөрсдийн нөөц болцоон дээр тулгуурласан олон ажлуудыг бид нэр бас хийж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн. Энэний анхны ажил маань өргөтэй харилцах гэдэг дэвтэр байж байгаа. Энэ дэвтэр маань юу вэ гэхээр иргэн хүнд хүрдэг төрийн үйлчлэгээ. За иргэдийн бас үүрэг эргээд бид нар одоо юу гэдэг үйлчлэгээ өргөлээ та бүхэн маань эргээд одоо бас одоо иргэнийхээ үүргийг биелүүлэх ёстой гэсэн байдлаар мөн одоо иргэд одоо юу хүсэж байна мөн одоо төрийн үйлчлэгээ иргэдэд хүмүүрт хүрэхтэр гээд энэ өргөтэй харилцах дэвтэрийг бид нар гаргаад 2 улирлыг үзэж байна. Улирал гэдэг нь юу вэ гэхээр улирал бол бүрийн 15-нд одоо иргэдтэйгээ төрийн үйлчлэгээр очиж уулздаг ба. Миний бие ихэд одоо 24 өргөтэй уулздаг байгаа. Тэрнийхээ санаа бодлыг аваад иргэдийн одоо бас ямар одоо нөөц болцоо байгаа гэдэг. Тэрүүн дээрээ тулгуурлаад бид бүхэн олон арга хэмжээг цогон боолж. За тэгээд дараагийн слайдыг гаргахыг хүсэж байна. За энэхүү одоо олон арга хэмжээнд дээр шинжлэлийн засгийн газрын одоо нэг том ажил бол юу вэ гэхээр аймгийн төвийг хот болгох. За иргэдийнхээ итэ тухтай амьдрах нөхцөл болцоог сайжруулах дээр орон сууцчлах хөтөлбөр мөн одоо хувийн хаус хороолол гэдэг олон ажил хийж байгаа. Үүний нэг хэлбэл 8% зээл. Баянгар аймагт маань энэ ажил бол бас бодитоогоор хэрэгжиж байна. Бусад аймагуудад өнөөдөр бас дүүн судалгааг харж байлаа. Манай аймгийн хэмжээнд энэ жил 520 айлын одоо шинэ орон сууц ашиглалтанд орж байгаа. Энэ бол 8% зээлтэй холбоотой. Мөн дээрээс нь бидний бас авсан судалгаагаар барилгын материалын үйлдвэрлэлийг хөгжүүлэх шаардлагатай байсан. Үнийг одоо хөгжүүлснээр барилгын материалын үн хөгжснөөр барилгын метр квадратын үн хямдарсан. 1 метр квадратын үн 950 мянган төгрөг. Бусад аймагуд одоо саяас дээш байх чинь. Тэгэхээр аль алын уялдаа холбоо сайжирснараа одоо энэхүү одоо төсөл маань амжилттай хэрэгжээд явж байна гэсэн байдлаар энэхүү одоо шинээр ашиглалтанд орж байгаа баригдаж байгаа орон сууцнуудын зургийг бас тааханд харуулж байна. За мөн бид хүн
хэсэгчлэн төлөвлөгөөг одоо гаргаад ажиллаж байна. Хэсэгчлэн төлөвлөгөөн дээр 1000 айлын хэсэгчлэн төлөвлөгөөг хийсэн байгаа. Энэ хүү хэсэгчлэн төлөвлөгөөн дээр 640 хүүхдийн суудалтай сургууль, ерөнхий боловс сургуулийн сургууль баригдаад ашиглалтанд орсон. 150 хүүхдийн цэцэрлэг баригдаад энэ жил ашиглалтанд орно. Одоогоор 160 айлын орон сууц яг энэ хэсэгчлэн төлөвлөгөөн дээр хийгдээд дуусч байна. Одоо цаана нь гэхээр 840 айлын орон сууц дараа жил баригдахаар төлөвлөгөж байна. За инженерийн шугамшилжийг барилга утгуулалтын яамнаас төслөн зарлагдаад гүйцэтгэгч нь шалгараад явж байгаа. Дараа жил ихэд энэ мөхөө төсөл маань 5 тэрбум 400 саяар дуусах юм байна. Бүхэл бүтэн одоо инженерийн шугамшилж байна. За энэ хүү ажил маань үр дүнтэй болж байгаа. Тийм учраас энэ хүү одоо инженерийн шугамшилжээний зургийг бас та бүхэндээ бас харуулж байна. За дараагийн бас одоо судалгаагаар гарсан зүйл маань юу вэ гэхээр бас хаус оролтыг иргэд маань их сонирхож байгаа. Хаус оролтоор бид хүн бас гიშгсэн төлөвлөгөөг гаргаад үүн дээр ажиллаж байна. Одоогоор 43 айлын хаус баригдаад явцын зураг одоо та бүхэнд харагдаж байна. Энэ хүү одоо төсөл маань одоо юу гэдэг өөрсдийнхөө эдлэн газартайгаар тэтгэлэг түрээлэнтэйгээ тус тусынхаа өөрсдийн 0.7 га газрыг эзэмших байдлаар ингээд гიშгсэн төлөвлөгөөгээд ажиллаж байгаамаа. Энэ маань бас их үр дүнтэй явж байгаа. За ер нь хаус оролт дээр бас анхаарах зүйл маань юу вэ гэхээр гаднах талбайнууд дээр хөрмөнг зардаг учраас бас улсын дэмжлэг хэрэгтэй байж байгаа. Иймэрхүү байдлаар хаус оролт цаашдаа явах боломжтой нөхцөл бол манай аймагт бүрдсэн байна. За дараагийн одоо том ажил бол шин сум төсөл байж байгаа. Улсын одоо суурин оруулалтаар 3 одоо сумыг баталсан байгаа. Үүнээс манай Баянгар аймагт 2 сум хийгдэж байгаа. Баянлаг бууд цаан сум. Нийт улсын төсвөд 10 тэрбум төгрөгөөр суугдсан. Үүн дээр нийтдээ 13 мянган метр квадрат одоо барилга байгууламж баригдана. Гаднах талбай одоо бас 5000 орчим хөл бөмбөгийн талбайтай иж бүрэн зохицолбор байгаа. За энэ зохицолбор маань одоогоор баригдаад ажлын явц 70-аас 80%-тай гаднах ажлууд үндсэндээ хийгдээд дууссан. Одоо дотор засал чимэглэлийн ажлууд руу орсон ажил хийгдээд явж байгаа. За энэ бол бас хөгжлийн хөдөөгөөс эхлэе гэсэн бас маш том бодлогын ажил явж байгаамаа. Энийг бол хөдөөгийн ард иргэд маань маш ихээр дэмжсэн ийм том бүтээн байгуулалтын ажил болж байгаа. Энэ бол манай Баянгар аймагт маш амжилттай хэрэгжиж байна. За гаднах зам талбай харагдаж байна та бүхэнд. Гэрэлтүүлэг, ногоон байгууламж, за инженерийн шугамшилжээхээр дулаан, цэвэр, бохир одоо бүгд энэ одоо сумд иж бүрнээрээ ээгдэж байгаа. За энэ одоо сумын төсөлтэй холбогдуулаад бас иргэд маань бас зарим хүмүүс нэг зүйл асуудаг гэхээр юу вэ гэхээр түргэж байгаа барилга байгууламжуудыг яах вэ гэдэг дээр. Үүн дээр бид нар золог төсөв хийгээд орон сууцчлуулах байдлаар засаж янзлаад иргэдтэй зархаар төлөвлөсөн байна. Энэ шугамшилжээндээ холбогдчихоор шугамшилжээний хүчин чадлыг ч гэсэн бас томруулсан байна. За дараагийн ажил. За иймэрхүү байдлаар одоо та бүхэндээ ажил танилцууллаа. Өөр одоо олон одоо ажлууд байгаа. Гэхдээ одоо бас олон одоо аймагуд ажил танилцуулж байгаа учраас. За баярлалаа. Жаргал сайхан даргуу өшөө нэмж ярих гэж байна шүү. Олон нийтэд ард түмний ахуй амжиргааг дээшлүүлэхийн тулд хийж байгаа тодорхой ажлуудыг бол бас нэлээд олон нийтэд хүрэх шаардлагатай байгаамаа. Энэ чиглэлээр манай засгийн газрын хэвлэл мэдээлэл албаныхаа ажиллаж байгаа засаг дарга хурлын дарганыг оролцуулаад хийж байгаа ажлын олон нийтэд хүрэх зорилгоор 20 минутын 40 минутын нэвтрүүлэг хийж байгаа. Тэрэнд та нар маань бас тодорхой юмнуудаа яриарай. Би одоо бас нэг хөлцөл өчи цаана 16 аймаг бол их олон юмнууд хийж байгаа. Жишээ нь Аранга аймаг бол хагас сайнны хурал засгийн газрын хурлын дараа бид нар очиж 3-4 цаг хамтарч аймаг үрээр нь ингэж сонссон. Тэгэд бол маш их юм олон төрлийн юм хийж байгаа. Аранга бол их олон юм хийж байгаа. Сайхан юмнууд хийж байгаагаа харуулж чадсан, ярьсан. Өнөөдөр хамжсангүй. Дундгов байна, Булган байна, Баяулгийн байна, Уус байна, Хинтэй байна, Орхон байна. За Завхан бас шилдэг 5 аймгийн нэг болсон шүү дээ. Завхан. За Дорнод, Сэлэнг, Хөвсгөл гээд. Тэгээ би бүгдийн дурдсангүй шиг боллоо. Ингээд бүгдээрээ л эрвих тэрвихээрээ санаа оноо аваад шинжилчи хийчигээд нөгөө шинжиллийн засгийн газрын 3 зорилтыг хэрэгжүүлэхэд тулд ажиллаж байгаа. Би түрүүнд хэллээ шүү дээ. Төв аймаг дахиад нэг юм хэлсэнгүү. Уг нь бол түлээний үн хямдруулж чадсан байгаа энэ Баярбатар. Тэгтэл Булган аймгийн засаг дарга надаас яаж хямдруулсан гэдэг байгаа. Би тэгээ та хоёр хоорондоо уулзаад ярьчих гээд байна. Нэг нэгнээсээ сурах юм их байна. Булган ч модон дунд байгаа шүү дээ. Тэг яаж одоо тэрний үнийг бууруулдаг Төв аймагаас судлах хэрэгтэй. Төв аймаг бол мөнгөн болцсон мөн дээр ажиллаад тэгэл хямдруулсан байна.
Ховд аймаг бол одоо ингээд цэвэрүүд дараа миний араас орлоо одоо нүүрсчин цол хүртэн. Одоо ингээд нүүрсийн хүнийг хямдруулсан байна. Гэхдээ энэ одон жил хийц ажил шүү дээ, тийм ээ. За ингээд бид нар бол ингээд сэтгэл гаргавал шинжлэлийн засгийн газрын хэлээд байгаа ард иргэдийнхээ ахуй амжиргааг бодтойгоор дээшлүүлье. Увс аймгийн засаг дарга бензинийг бас 80 төгрөгөөр аж ахуй нэгжүүтэйгээр зөвлөдөж байгаад буулгаж чадсан байна. Ингээд нөгөө хүний карманаас гардаг 5-3 төгрөгийг гэрт нь үлдээх гэсэн энэ бодлогыг аль зээр хэрэгжүүлж яах вэ гэхээр сайн хэрэгжүүлээд байгаа нэгнээс дуршлага аваад. Хоёр дахь нь хяал ахуул авилгад хүн суртлага устгах чиглэлд бас дөрвөлтэй ажлуудыг хийж эхэлсэн. Одоо энэ 11 сарын 25 гэхэд бүх аймагуудад түүц машин суурилуулна. За би зүгээр урьдчил төлөвлөж байгаа Аранга аймагт очиод түүц машиныхаа нээлтийг хийгээд уулзалт хийчихдэг юм гэж бодож байгаа юм уу гадарга Арангаад гэж төлөвлөж байгаа. Тэгэхээр 11 сарын 25-наас өмнө бүх суурилуулалтаа хийгээд ингэ чинь нөгөө Чатанбатар ирсэн энд ирээгүй юм. 2-3 үйлэр хэлье гэсэн ирээгүй юм байна. За ингээ бүх аймагуудад түүц машин суурилагдана. Ингэхлээр бидний яриад байгаа нөгөө хүн суртал тэр юмыг устгахад бол дэмжлэг болно. За 11 аймгийн төв дээр ерөнхий сайдын нөгөө 50 тэрбумын 30 тэрбумаар нь онцлогооны төв гэдэг юмыг бий болгоё гэдэг тоног төхөөрөмж худалдаж авч байгаа. Тэр ажил бас энэ жил хийгднэ. За сая 8 аймаг руу шуудан явах 8 ширхэг одоо шуудангийн машин бас одоо манай мэдээллийн технологийн худалдаж авсан байл. Ингээ ерөөсөө шинжлэлийн засгийн газрын барьж байгаа гол бодлогочин бол Улаанбаатараас гадна хамгийн гол юм бол хөдөө орон нутагт хүмүүс ая тухтай амьдрах Улаанбаатар хот руу давхиад байхгүй байх эмнэлгийнхээ үйлчлэгийг тэндээсээ авчих, тэндээ онцлуулчих, тэндээ үзүүлчих, харуулчих. За хүүхдүүд нь тэнд нэг гайгүй чанартай сургалт авчих. За орон сууц нь бол Улаанбаатараас дутхгүй байх. Тэр дотроо би аймгийн засаг дарганарт нэг юм хэлээд байгаа. Та нар их өндрийн барих гэж оролдох хэрэг байна уу дээ. Аль болох газартаа хаус маягийн гараад нэг сайхан тэнэгэр амьсгалчдаг, газар дээр ишгчдэг тийм юм бас бодооч гэдэг. Яг энэ амжиргааны төвшөнтэй холбоотой учраас нэг хэсэг жоохон өндөр байшин энэ заримд нь баригдах байх. Тэгтэл би хагас өдөр сонсоход манай аймагуд ихэнх нь 4-5 давхар 5 давхар л гэж явж байгаа юм байлээ. Тэрнээс өндөр байшин их ярихгүй байгаа юм байл. За яг зарим нь одоо бүр мундаг харуулах гэж цэвэр аруднаар хэдэн давхар байшин харуулчихсан 9 үү. Тий, зарим аймаг бол Дорногоо билүү. Тэр тал газрыг өндөр тарагдж байгаад 16 давхар байшин Сүхбаатар аймаг тий. Сүхбаатар аймаг хэдүүлээ 16 давхар байшин нэг ширхэг байшин босгож байгаа гэсэн. Яаж байгаа юм гэхээр одоо тал газар хамгийн өндөр байшин босгож байгаа. Тэгээ байшингийн өндрөөр уралдахгүй шүү. Аль болохоор иргэдийн ахуй амжиргаанд тусдаа дэмтэй, тавтаа, тухтай байх тэр чиглэлээр ажиллана шүү. Энэгээр их сайн ажиллаж байгаа. Гурав дахь нь бүтээн байгуулалт Улаанбаатар хотод л бүтээн байгуулалт яваад байгаа юм биш. Манай бүх аймагуудад бол бүтээн байгуулалт явж байна. Манай засаг дарга, хурлын дарга нар маш их сайн ажиллаж байна. Энэ чиглэлээр бол дөрвөлтийн өмнөд хийж байна. Ойрын үед одоо бас дахиад хэд хэдэн аймаг явж газар дээр нь үзүүлж манай олон нийт хүргэх юм байна. За ингээд бүгдээрэнд нь одоо энэ шинжилж өөрчилж чадаж байгаа хийж байгаа аймгийн засаг дарга, хурлын дарга нартаа дахин баяр хүргэе. Амжилт хүсье. За манай сайдраас нэмж хэлэх зүйл байна уу? Аймагуудыг хэлгээвэл би нөгөө гоё юм ярина гэдээ хэл чинь аймгаар хэлүүлэхгүй шүү. За аймаг бол нэмж ярихгүй байна. 2014 онд инженерийн шугам шүлжээн дээр юу хийх вэ? Улсын төсвөөс юу хийгдэх вэ? За Азийн хөгжлийн банкнаас хэрэгжиж байгаа төслийн хүрээнд бас юу шийдэж болох вэ? За өмнө ярьсан мөн одоо тодорхой хэмжээний Чингис фондоос хуваарлах хөрөнгийг аймаг хөрлөнгөн дээр ямар авах вэ гэдэг. За энэ чиглэлээр бид нар яаман дээрээ бол протокол юмнууд бэлтгэгдсэн байгаа. Саяхан ярьсан ярианы дагуу бүх зүйлүүд хийгдсэн. Тийм учраас зураг төсөлтэй арга хэмжээнүүдээ ялангуяа одоо төсвийн төсөл хэлцэж байна. Тэгээ энэ явцад юун дээр анхаарах вэ? За ерөнхий төлөвлөгөөнүүд бол хэд хэдэн аймагт зарлагдаад гэрээ байгуулагдчихлаа. За энэ онд багтаад бас ерөнхий сайдын өгсөн үүрэг даалгаврын дагуу зарим аймагуудын ерөнхий төлөвлөгөөг бас хийх чиглэл барьж байгаа. Тийм учраас яамдууд дээр манай хүмүүс бэлэн байж байгаа. Бид нар нэг уулзалдаад асуудлаа шийдэх хэрэгтэй байна. За эдийн засгийн хөгжлийн сайд барилгын байгуулалтын яам, засаг дарга нар ийм гурвуулсан гэрээний төсөл бас бэлэн байгаа. За энэ дээр одоо хуваарлагдах хөрөнгөний хэмжээг тохирох ийм арга хэмжээний тус байгаа гэдэг хэлье. За хагас бүтэн сайн хэлэхэд Чингис бондын мөнгнөөс аймаг орон нутагт аймгийн төв дээр орон сууц хаус барихыг дэмжиж 5-6 тэрбум төгрөгийг аймаг болгонд өгнөгийг хэлсэн шүү дээ.
Одоо энээс хараад манай аймгийн засаг дарга нар уралдах хэрэгтэй. Тэр мөнгийг яаж авч яаж олон орон сууц, олон хаан улсыг барьж иргэдэд хүргэх үү гэдэг дээр толгойгоо сайн ажиллуулаарай. За ерөнхий сайдын хувьд би төлөвлөлтөн дээр чинь онцгой анхаарай гэсэн. Хүн бүхэн дурдураараа үр ашиггүй байх юм хийхгүй тулд харьцангуй нэгдсэн зурагтай байх, харьцангуй нэгдсэн одоо бодлоготой төлөвлөлттэй байх тал дээр бид нар бас ажилланаа. Тэгээ 11 сарда багтаагаад хэдүүлээ хавар босгох орон сууцныхаа төлөвлөлтийн асуудлыг үндсэнд нь шийднэ. Ингэж яхан шахуу ажиллана гэж ингэж бодож байна. За ингээд өнөөдрийн шинжил шийдээ 222 дуслаа, баярлалаа.